бид бүхэн дараагийн сэдв буюу энэ судалгааны асуулт гэдэг хэсэг рүү бол орж байна. За бид нар процессоо ерөнхийдөө гурван үе шаттайгаар ойлгочихсон байгаа тийм ээ. За тэгэхээр судалгааны асуулт гэдэг бол ерөөсөө л таны судалгааны ажлын үндэс байгаад байгаа. Яагаад гэвэл хамгийн эхэнд хийгддэг үе шатны хамгийн одоо анхны ажил бол судалгааны ажил. Эндээс одоо судлаач хүн судалгаагаа хийж эхэлдэг гэсэн. За судалгааны асуулт буюу тэр research question гэдэг зүйл маань яг ямархуу хэв шинжтэй байгаагаас хамаарат цаашид судалгаа тань ямар төрлийн судалгаа юм бэ? За мөн судалгааны ямар арга аргачлалыг би сонгох шаардлагатай болох вэ? Ямар төрлийн дата цуглуулж статистикийн боловсруулалт хийх шаардлагатай болох вэ гэдэг дараа дараагийн бүх үе шат яг энэ хэсгээс эхэлдэг ба. Тэгэхээр та судалгааны асуултаа хэдий оновчтой, наривчлалтай тодорхойлж чадна, таны дараа дараагийн судалгааны процессын үйл ажиллагаа бол илүү тодорхой болно гэсэн. За, судалгааны асуулт гэдгээ би яг юу гэж хэлээд байна вэ гэхээр нэгдүгээр таны судалгааны ажил юу гэдэг асуултаар илэрхийлэгдээд байгаа мó, хэн гэдэг асуултаар илэрхийлэгдээд байгаа мó, яагаад хизээ, эсвэл ямар учраас гэдэг энэ асуултын одоо асуух үгний шин чанараас хамаарат байгаамаа гэдгийг бол та бүхэн ойлгох ёстой олно. Тэгэхээр маргаашийн одоо сургалтаар энэ асуултын төрлөөс хамаарч яаж судалгааны арга аргачлалыг сонгох вэ гэдэг энэ процессыг бол тайлбарлах болохоор өнөөдөр би бол энэ судалгааны асуух үг нь чухал шүү гэдэг энэ мессежийг та бүхний толгойд бол хийхийг хүсэж байна. За тэгэхээр судалгааны асуулт судалгааны төрөлд нөлөөлнө гэж хэлсэн байгаа тийм ээ. Тэгэхээр би маш товчхон ерөнхийдөө судалгааг гурван төрлийн одоо төвшөнд төрөлд хувааж авмаа, ангилалд хувааж авмаа гэдгийг бол тайлбарлахыг хичээе. За эхнийх нь бол энэ exploratory гэж байгаа. За хоёрдугт нь бол descriptive, за гуравдугт нь бол explanatory гэдэг. За би яг монголоор нь орчуулад хэлчихье гэхлээр бас тиймч оновчтой орчуулга бас хайж олж чадахгүй байгаа болохоор англиар нь тавьсан. За эндээ бас тодорхой хэмжээний уучлалтыг бол хүсье. За тэгэхээр хамгийн эхний тэр exploratory гэдэг энэ одоо судалгаа маань ер нь ямар нэгэн асуудал байна уу гэдгийг л олж илрүүлдэг төрлийн судалгаа. А гэхдээ тэр асуултын шийдлийг нь хайдаггүй ийм төрлийн бол судалгаа байдаг бах нэ. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө нөгөө юу гэсэн бид бүхний мэддэг тэр таны асуултанд юу гэдэг тийм асуулт байгаа л бол энэ төрлийн одоо судалгааны ангилалд ордог байх нэ. Тэгэхээр ер нь бол хүн болгон энэ төрлийн судлаач болгон энэ төрлийн судалгааг хийдэг юм байна. За яагаад гэвэл бид нөгөө ямар тухайн судалгаанда ямар одоо багаж том төхөөрөмж ашиглах вэ? Эсвэл өмнөх судалгааны судлагдсан байдлын судалгаагаа хийж үзээд яг юу нь мэдэгдэж байна, юу нь мэдэгдэхгүй байна гэх энэ асуултуудад бид нар хариулахын тулд яг энэ төрлийн судалгааг бол хийдгээ гэж ойлгочихж болно. За хоёрдог нь бол энэ хоёрдог судалгааны төрөл бол descriptive судалгаа гэж үзэж болох юм. За энэ бол нөгөө бидний мэдхээр хэрхэн яагаад гэдэг энэ асуултанд бол хариулагддаг гэсэн how гэдэг тийм ээ. Тэгэхээр энэ төрлийн судалгаа нь бол жишээ нь дата мэдээлэлдэр одоо тулгуурлаад ямар нэгэн зүйлийг тайлбарлах тэр зүйлийг одоо дэлгэрүүлэн тайлбарлах ийм чиглэлийн юм бол судалгаа байдгаа. За ихэвчлэн одоо юу гэдэг юм тийм ээ, зах зээлийн судалгаанд бол үйлчлүүлэгч болон бараа бүтээгдэхүүн хоёрын хоорондын тэр сэтгэл ханамжийг ч юм уу тийм ээ, энийг нээж илрүүлдэг судалдаг ийм судалгаа байдаг бах нэ. За 3-р төрлийн судалгаа яагаад гэдэг асуулт хэрвээ орох юм бол таны судалгааны асуулт нь тийм ээ, энэ бол яг харахгүй нь explanatory судалгаа болно. Энэ бол ямар нэгэн одоо cause effect гэж бид бүхний ярьдаг шиг хүчин зүйл, за түүний учир шалтгааны уялдаа, хоорондын харилцаа, нөлөөлөл тэр зүйлийг олж илрүүлэхэд хэрэгэлдэг. За ялангуяа бидний мэдхин инженерийн шинжилгээ ухааны судалгаа нь бол ихэвчлэн энэ чиглэл рүү ордог байна. За судалгааны төрлийн харьцуулалтыг бол би энд харуулж байгаа тийм ээ. За судалгааны асуулт ямар байхаас хамаарат одоо жишээ нь гурван ангил руу орсон байна. За энийг бол би нэх их дэлгэрүүлж ярихыг бол бас хүссэнгүү, та бүхэн бол эргэж бас харах واخа гэж найдаж байна.
За судалгааны асуултыг хэрхэн сайн тодорхойлох вэ гэдэг дараагийн одоо хэсэг рүү бүгдээрээ орцгоё. Тэгэхээр энд үндсэн дөрвөн хүчин зүйл бас нөлөөлдөг байх нь. Үнэхээр сайн судалгааны асуулт тодорхойлохын тулд та дараах дөрвөн хүчин зүйлийг тусгах шаардлагатай. За энэ нь мэдээж судлаач хүний өөрийн сонирхол, за өмнөх одоо туршлага тэр зүйл бол чухал. Яагаад гэвэл бид бүхэн бол одоо сонирхолгүй киногаа үзэж байхдаа эвшээдэг шүү дээ. Тэгэхээр үр дүнтэй биш ээ гэсэн үг. За хоёрт нь бол боломжит нөөцийг харгалзан үзэж байж судалгааны асуултыг бол тодорхойлох ёстой юм байгаа юм. За энд бол одоо юу гэдгийг мөнгө, технологи, цаг хугацаа гэх мэт олон хүчин зүйл орно. За мэдээж үнэхээр гайхалтай судалгааны, шинэлэг судалгааны асуулт тавилаа гэд энд бол яг судлаач хүний танд байгаа тэр лабораторид хоног төхөөрөмж мэдээж одоо цаг хугацаанаас хамаарат энэ асуултанд хариулах боломжгүй ийм тохиолдол гарч магадгүй. Тэгэхээр энэ боломжит нөөцүүдийг бол харгалзах ёстой гэдэг зүйлийг анхаарах нь чухал юм аа. За мөн одоо таны судалгааны асуултанд хариулахад шаардлагатай тэр дата мэдээллийг та үнэхээр олж авах боломжтой юу гэдэг энэ асуулт бас их чухал. Энийг бол өөрөөсөө бас асуух хэрэгтэй. За үнэхээр тэр дата мэдээлэл нь нууцлалтай ийм одоо тохиолдлууд бас байдаг байгаад байгаа тийм ээ. Тэгэхээр энийг бол тодорхойлох хэрэгтэй. Эсвэл одоо энэ дата цуглуулах тэр туршилтын сабжект чинь танд байна уу? Тийм үү? Энийг бас бодох хэрэгтэй юм баамаа. За хамгийн сүүлийн дөрөвдүгээр хүчин зүйл бол одоо тусгай зорилттод чиглэсэн байх хэрэгтэй судалгааны асуулт. Ямар нэгэн асуудлыг, үзэгдлийг тайлбарлах, тэрний шинэлэг талыг олох, эсвэл шийдлийг хайхад бол чиглэсэн байх нь зүйтэй юм аа. За судалгааны асуулт тодорхойлох бас хэд хэдэн зарчим байдаг. За хамгийн эхний зарчим бол энэ ерөөсөө асуулт хэлбэрт байх хэрэгтэй. Яагадгүй л нөгөө асуух өгүүлбэрийн шин чанар, үгний шин чанар чухал гэдэг байгаа шүү дээ, тийм үү? Тэгэхээр залуу судлаачид маань, за магадгүй одоо магистр, доктор, оюутнууд маань судалгааны асуулт тодорхойлоод иргэхлээр нэг тийм судалгааны чиглэлж гимээр юм уу, хүрээж гимээр юм уу, одоо тийм ээ? Эсвэл одоо юу гэдгийг сэдв гимээр юм уу, ийм зүйлийг тодорхойлоод ирдэг. Нөгөө асуултын тэмдэггүй зүйлийг аваад ирдгээ гэсэн үг. Тэгэхээр энэ дээр та бүхэн бас анхаараарай. За хоёр дахь зүйл бол судалгааны асуулт аль болох нэлээ фокусд буюу чиглэсэн, нарийн зүйл рүү чиглэсэн байх тусмаа илүү сайн. Өргөн одоо асуулт бол хариулахад маш төвөгтэй олон одоо чиглэлийн судалгааг хийж байж тухайн асуултанд хариулах шаардлагатай болдог байгаа. За хэд энгийн бас байж болохгүй. За тийм үгүй гэдэг асуултанд хариулахдахгүй байх ёстой гэсэн үг тийм ээ. За мөн одоо нэгээс олон үнэмшилттэй хариулттай байх ийм судалгааны асуултыг зохиох хэрэгтэй. Ингэж ч таны судалгааны ажил илүү тийм бас аттрактив, илүү бас одоо юу гэдгийг тийм ээ, уян хатан, за илүү тийм хилцүүлгийг өрнүүлэх боломжтой ийм болж ирдэг. За мөн одоо хүчин зүйлсийн уялдаа холбоог тусгасан байх хэрэгтэй гэсэн үг. Ийм байдаг байна нэ. За энд хит хитэн дутагдaltaй болон сайжруулсан судалгааны асуултын жишээг бол та бүхэнд бас харуулгыг зорилоо. За хэд нарийн байж болохгүй гэж хэлсэн байгаа тийм ээ. За жишээ нь одоо юу гэдгийг Улаанбаатарын ерөнхий Улаанбаатарт байгаа ерөнхий боловсролын сургуулийн хідэн багш одоо Улаанбаатарт бүртгэлтэй вэ гэдэг ийм асуулт одоо тавьж бол бас болохгүй байх нь. Энэ бол ерөөсө хит одоо нарийн хит ойлгомжтой. Ягаад гэвэл статистикийн тоо баримт гаргахад л гараад ирдэг ийм зүйл байх нь тийм ээ. За мөн хит одоо өргөн байж болохгүй. За жишээ нь оюутнуудын төгсөлтийн дараах ажил оюутнуудын төгсөлтийн дараах ажил эрхлэлтэнд нөлөөлөх хүчин зүйл. За иймэрхүү судалгааны асуулт тавьчихлаэр нөгөө маш олон хүчин зүйл байгаа шүү дээ. Тэгэхлээр тэрийг нарийсгах, за цаашид нөгөө оюутнууд гэдгээ нарийвчлах, за магадгүй төгсөлтийн дараах гэдэг нь яг хизээ хилээд байгаа гих мэтийг нарийвчлах шаардлагатай. Ийм асуултуудыг тавивал илүү их оо цомхон фокусод ийм судалгаа болно гэж үзэх нэ. За мөн хит объектив буюу объект төвтэй бас байж болохгүй тийм ээ. За жишээ нь одоо энд ихтэй сургуулиудаас багшид олгодог нэмэлт цалин дунджаар хідвэ гэдэг ч юм уу. Нөгөө цалин дээр хит төвлөрүүл байгаа тийм ээ. А гэтэл одоо ихтэй сургуулийн багшийн нэмэгдэл цалин сургалтын чанарт ямар уялдаа байна вэ гэдээ ийм асуулт тавил бас арай илүү субъектив сабжектив болж ирж байгааг та бүхэн бол харж байгаах. За мөн хит одоо бас энгийн эсвэл хит комплекс бас байж болохгүй гэсэн ийм зарчмууд бас байдаг байна.
За надаа хэр хугацаа байна гам бодогшаа. За яг боломжоор ячих уу? Яриад За. дуусгачиха. Ер нь бол хугацаа өнгөрсөн байгаа. Гэхдээ нөгөө асуулт юунууд дээр жоохон За, комбинаци. ойлголоо. За, ингээд судалгааны асуултаа тодорхойлохдоо хід хідэн бас арга зүй бас байдаг бах нэ. Зүгээр л одоо зөвлөх багштайгаа ч юм уу өөрийнхөө бодлоор эсвэл хамт олонны бодлоор бас судалгааны асуултыг тавьчихдаггүй. За, энэ хамгийн ихний шалгуур бол энэ finer шалгуур гэж зүйлийг бол ялангуяа энэ ангаахын чиглэлийн судалгаануудад илүү их ашиглагддаг ийм шалгуур байдаг. За, энэ бол feasibility, interesting, novel, ethical, relevant гэдэг үгний бол товчлол. Тохиромжтой байдал, сонирхолтой байх, шинэлэг байх, за ёс зүйтэй байх, ач холбогдолтой, одоо уялдаатай байх, холбогдолтой байх гэсэн. Тэгэхээр судлаач хүн судалгааны асуултаа тодорхойлцоход за миний судалгааны асуулт маань үнэхээр одоо энэ тохиромжтой байна уу? Нэгсэн тоо хүрэлцээтэй тооны судалгааны subject байна уу? Техник хэрэгсэл надаа байна уу? Цаг хугацаа байна уу? Гэх мэтээр энэ зүйлүүдийг бол өөрөөсөө асууна гэсэн үг. За, мөн одоо миний судалгааны асуулт үнэхээр бусдад одоо сэтгэл төрүүлэх үс ийм сонирхолтой байна уу гэдэг зүйлийг асуух шаардлагатай. За, өмнөх судалгааны ололтыг баталсан, няцаасан, эсвэл одоо сайжруулсан ийм асуулт үнэхээр мөн үү? Энэ асуултын хариу нь үнэхээр тийм байж чадах уу гэдгийг бас өөрөөсөө асуух. За, мөн одоо хэрвээ таны судалгаанд тийм ээ одоо ямар нэгэн байлаа хүнтэй холбоотой, амьтантай холбоотой ийм зүйл байгаа бол ёс зүйтэй бас ийм судалгааны асуулт мөн үү гэдэг зүйлийг бол тавих шаардлагатай. За, мөн одоо өмнөх шинжилгээ ухааны мэдлэгтэй уялдаж байна уу? Ирээдүйн судалгаанд одоо ямар хувь нэмэр ач холбогдолтой байх талаар энэ дээр төсөөлөх шаардлагатай болох нэ. За, мөн одоо PICOT гэдэг шалгуур байдаг тийм ээ. За, энэ бол судалгааны асуултыг бүр илүү нарийвчилж өгдөг ийм судалгааны шалгуур байдаг бахан. За, энд бол PICOT гэдэг бол People, Intervention, Comparison, Outcome, Time гэдэг үгний бол товчлол. За, энд бол яг судалгаанд хэнийг хамруулах гээд байна вэ гэдгийг өөрөөсөө асуух шаардлагатай. За, судалгааны төвшөнд ер нь туршилт хийгдэх юм уу, хийгдэхгүй юм уу? Яа, хийгдвэл ямар төвшин төрлийн туршилт хийгдэх вэ гэдгийг бас өөрөөсөө асууна гэсэн үг тийм ээ. Судалгааны асуултаа тодорхойлж байхдаа өөрөөсөө асуух юм шалгуураа гэсэн. За, мөн одоо ямар нэгэн бүлэгт хуваах уу тийм ээ? Судлагт хуунаа. Хуваах бол ямар бүлэгт хуваах вэ? За, бид энэ бол нөгөө дараагийн статистикийн арга аргачлал тооцоонд бол үнэхээр чухал байдаг шүү дээ, тийм үү? За, мөн одоо судалгаанаас би яг ямар үр дүн хүлээгээд байгаа юм бэ? За, тэр үр дүн маань одоо юу гэдгийг харьцуулалт байх юм уу, сайжруулалт байх юм уу, нөлөөлөл байх юм уу, уялдаа холбоо байх юм уу гэдэг тэр зүйлийг бас одооноос төсөөлөх шаардлагатай гэсэн. За, мөн хэрвээ одоо таны судалгааны ажилд тодорхой туршилт байгаа, ажиглах шаардлагатай байгаа, эсвэл follow up хийх шаардлагатай байгаа бол надад хэр хугацаа шаардлагатай юм бэ гэдгийг бас бодох хэрэгтэй. Ингэжээ судалгааны асуултаа тодорхой болно гэсэн үг тийм ээ. За, магадгүй одоо боловсролын чиглэлээр та бүхэн судалгаа хийж байгаа бол тухайн одоо нэг ангийг төгсөл нь одоо 4 жил одоо трек хийгээ тэр хүмүүсийг магадгүй төгсний дараа ажил олголт нь одоо тэр судалгааг үргэлжлүүлнэ гэвэл хэр их хугацаа бол зарахыг бол та бүхэн харж байгаа бах тийм ээ. Тэгэхээр энэ зүйлийг бас өөрөөсөө асууж энэ шалгууртаа оруулгаа гэсэн үг юм аа. За, ингээд хамгийн эцсийн байдлаар хурангуйлаад зөвлөмж хэлбэрээр бол бичих юм бол за, нэгдүгээрх нь бол судлагдсан байдлын судалгаагаа маш сайн хий, ингэж байж судлаач хүн өөрийн гэсэн мэдлэгийг хуримтлуулдаг юм аа. Эндээс одоо судалгааны асуулт таамаглал тэр зүйл маань гарч ирнэ гэсэн үг. За, хоёрдугаарх нь сэдвийнхаа хүрээнд ер нь чиг хандлагыг олж илрүүлэх нь зөв. Ер нь технологийн хувьд ямар чиг хандлага байна вэ? Миний судалгааны хүрээнд юу ашиглагдаад байгаа юм? А, ер нь бол сэдвийн хүрээнд чиг хандлага маань хаашаа эргэж өөрчлөгдөд байгаа юм, тийм ээ? Энийг бол авч суралцах хэрэгтэй. Ингэжээж бас тухайн цаг үедээ нийлсэн ийм судалгаа гаргадаг юм а гэж судалгааны асуултыг тодорхойлдог. За, мэрэгжлийн хүнээс зөвлөгөө ав. Хамт олонтойгоо сайн ярилц. Хүндлэнгийн одоо хүмүүстэй маш сайн ярилцах хэрэгтэй болдог. Ингэжээж судалгааны асуултаа илүү наривчлах ийм үе шат руу орно. За, ингээд үүний дараа бол finer шалгуурыг ашигла PICOT шалгуураар судалгааны асуултаа наривчлах хэрэгтэй. За, судалгааны асуулт чинь одоо бэлэн болсон бол тодорхой таамаглал дэвшүүлэх гэж оролдох хэрэгтэй. За, зарим судалгааны ажилд бол таамаглал
буюу hypothesis гэдэг зүйл байхгүй байдаг тохиолдол байгаа. За зарим тохиолдолд бол байдаг. За энийг бол Уган Баяр багш маань маргааш нэлээд дэлгэрэнгүй та бүхэн бол тайлбарлах хаа гэж найдаж байна. За ингээд судалгааны зорилтуудыг тодорхойл. За ингээд судалгааны асуулт үнэхээр хариулах боломжтой юу гэдгийг хамгийн сүүлд дахин өөрөөсөө асуу. Дахин хамт олноосоо асуу гэсэн. За энэ хүрээд миний өнөөдрийн сэдэв бол дуслаа. Судалгааны асуултаа маш оновчтой тодорхойлох нь бол дараа дараагийн үе шатанд хамгийн чухал суур болж өгөх юм шүү. За ингээд ашигласан материалыг би энд оруулсан байна. За баярлалаа.